Монгол Улсын Их Хурлын 2022 оны зөвлөгсөн асуулга явуулах тухай 80-р тогтоолыг хэрэгжүүлэх зорилгоор Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 93 дугаар зүйл заасны дагуу зөвлөдөх зөвлөл байгуулах тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийг боловсруулж төрийн байгуулалтын байнгаар 2023 оны 1-р сарын 4-ний өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Монгол Улсын Их Хурлаас улс орны нийгмийн эдийн засгийн тулгумцсан асуудлыг иргэдийн оролцоотойгоор тодорхойлох Асуудлын ирэм шийдвэрлэх арга зам гарах шийдвэрийн талаар иргэдтэй зөвлөлдөх үндэсний зөвшөлтийг хангах зорилгоор зөвлөлжид шийдээ улсын хэмжээний зөвлөлдсөн асуулгыг явуулахар Улсын Их Хурлын 2022 оны 80-р тогтоолыг батгасан билээ. Уг тогтоолд зөвлөдөх зөвлөлийн бүрэлдэхүүнийг сонгох ажлын хэсгийг байгуулахыг төрийн байгуулалтын байнгын хороонд үүрэг болгосны дагуу байнгын хорооны 2022 оны 16-р тогтоолоор ажлын хэсгийг Улсын Их Хурлын гишүүн дотгох сөрөн Минив Яхалж, гишүүд Ж Батсуур, Эс Гамбаатар, Т Дөрчханд, Ж Мөнхөт, Эс Одон Туя, М Оюн Чимэг, О Цогт Гэрэл, Эн Инх Болд болон Монгол Улсын сая засгийн газрын хэрэглэх газрын даргамар үйлсгэлэн Монгол Улсын Их Хурлын тамгын газрын ерөнхийлөгчийн нэрийн бичгэн дарга Илүүлцгий Сайхан, Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга Яс Содбаатар нарын бүрэлдэхүүнээр байгуулсан билээ. Зөвлөлтөөр сонгосон тухай хуулийн 8-р зүйлийн 8-2 дахь хэсэгт шийдвэр гарах эрхгүй итгээд зөвлөлтөөр сонгосон зохион байгуулах тухай бүрд уг санал асуулгыг зохион байгуулах зөвлөлтөх зөвлөлийг 5-11 хүний бүрэлдэхүүнтэйгээр байгуулна. 8-3 дахь хэсэгт зөвлөлтөх зөвлөлийн бүрэлдэхүүн тухайн асуудлаар мэргэжсэн хараат тус мэдлэг дурчлал бүхий 21 насанд төрсэн Монгол Улсын иргэн, иргэдэмтийн судлаач, хувийн хөвчлийн болон судлаачд хувийн хөвчлийн болон мэргэжлийн холбоот иргэнийг нийгэмд үйлчлэх төрийн бас байгууллагаас эсвэл өөрөө нэр төвшүүлэн санал болгоно гэсний заасны үндэслэн зөвлөлт зөвлөлийн бүрэлдэхүүнд нэр дэвшигчтэй бүрдэх ажлыг 22 оны 12-р сарын 23-наас 30-ны өдрийн 17 цаг 30 минут хүртэл өдөр тутмын сонин хэвлэл, Монголын үндэсний олон нийтийн араатай телевиз, парламентийн захим хаяг болон бусад захим хаягуудаар нээлттэй байршуулж, зарим ихтэй сургууль, эрдэм шинжилгээний байгууллагуудад албан бичиг хөргүүлсэний дагуу ихтэй сургууль, эрдэм шинжилгээний байгууллагаас 13, төрийн бус байгууллагаас 73, аж ахуй нэгжээс 4, иргэнээс 72, нийт 160 хориуны материал ирүүлсэн байна. Ажлын хэсэг нэр дэвшигчийн ерөнхий шаардлагад заасан материалын бүрдэл хангасан хэсэг. Зөвлөлтөх сансуулгын тухай хууль зөвлөлтөх зөвлөлийн бүрэлдэхүүнд улс төрийн болон жинхэнэ албан хаагч, улс төрийн намын удирдах болон гүйцэтгэх албан тушаалтыг томилохгүй гэж заасны дагуу төрийн албаны зөвлөл болон Монгол Улсын дээд шүүхээс хүн тус бүрээр лавлгаа гаргуулан хянан үзэж 136 хүнээр нэр дэвшигчдийн жагсаалтаа гаргасан байна. Баримт бичгийн бүрдэл дутуу 23, тогтоосон хугацаанаас хойш 3, зөвлөлтөх сансуулгын тухай хуулийн 8-р зүйлийн 8-4 хэсэгт заасан шаардлага хангаагүй 3, нийт 26 нэр дэвшигч байсныг жагсаалтанд оруулаагүй болно. Ажлын хэсгийн хуралдаанд оролцсон гишүүд нууц санал хураалт явуулж 136 нэр дэвшигчээс хамгийн олон санал авсан Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимаас нэр дэвшсэн эдийн засаг самар төвшин, ардчилсан үндсэн хууль тогтоочтой холбооноос нэр дэвшүүлсэн эдийн засагч Ган Ууйг, Монголын ажил олгогч эзэдийн нэгдсэн холбооноос нэр дэвшүүлсэн инженер технологч, Монгол Улсын зөвлөх инженер Ган Баатар, Монгол Улсын шинжлэх ухааны академиас нэр дэвшүүлсэн гүн ухаан, нийгэм ухааны багш академич Чулуун Баатар, төрийн бус байгууллагаас нэр дэвшүүлсэн улс төрийн эдийн засагч Эрхцүүж Ган Од, хувь иргэнээр нэр дэвшсэн зур хөдөлмөрийн багш Гэгал Удрах, Арадо электроникийн инженер Мондо, шинжилгээ ухааны технологийн сургуулиас нэр дэвшүүлсэн улс төр судлаач Мягмар Сүрэн, багш математикч Цэрэн Онолт, Монгол Улсын их сургуулийн үндсэн хуулийн эрхцүү хүрээлэнгээс нэр дэвшүүлсэн судлаач Мөнх Сайхан, Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос нэр дэвшүүлсэн хөдөлмөрийн эдийн засагч Эрдэнэ Нот нарын 11 нэр дэвшигчийг зөвлөлтөх зөвлөлийн бүрэлдэхүүнд нэр дэвшүүлж тогтоолын төсөлд боловсруулсан болно. Тогтоолын төсөлд зөвлөлтөд шийдэх улсын
зөвлөлтийн шийдийн улсын хэмжээний зөвлөх сансуулгыг зохион байгуулах, зөвлөлтөх зөвлөлтийн бүрэлдэхүүнийг батлах, зөвлөлтөх сансуулгын тухай хуулийн 8 дугаар зүйлийн 812 дахь хэсэг заасан чиглүүргийг хэрэгжүүлж, санал асуулгын дүн нэгтгэж, зөвлөмж гарган улсын хурлд танилцуулахыг зөвлөлтөх зөвлөлт алхахаар төссөн болно. Байнгын орооны хурлын доноор дээрх тогтоолын төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн Баатар Билэг Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг ард нийтийн сансуулга энэ тухай хуулийн дагуу ард нийтийн сансуулга явуулахын зүйтэй талаар санал илэрхийлж зөвлөлтөх сансуулга явуулах буй үндслэл шаардлага зөвлөлтөх зөвлөлийн гарах шийдвэрийн талаар асуулт асууж хариулт авсан боллоо. Мөн улсын хурлын гишүүн Ямагийн их бол зөвлөлтөх сансуулга нь ардчилсан нийгэмд нийтийн ач сонирхлыг хүндсэн асуудлаар зохион байгуулж төрийн үйлрэх зөвлөлтөх арга хэлбэрээр иргэдийн оролцох оролцоог хангах арга тул уг асуудлыг дэмжиж байгаа талаар санал хийсэн болно. Байнгын орооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь улсын хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хурлаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ зөвлөлтөх зөвлөл байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийг хилцсэн талаарх төрийн байгуултын байнгын орооны санал түгэмлэлтийг хилцсэн улсын хурлын тогтоолын төслийг баталчихыг хүсье. Баярлалаа.